минутаас сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээс ирж байна. За тань төрсө өдрийг тохиолдоод хайртайтны хүнээс нь сэтгэлийн бэлэг ирсэн байна. Сэтгэлийн сайхан мэдчилгээтэй ирсэн байгаа. Холын бурхтаас илүү ээждээ залбирая. Хорвоод хүн болгосон ээжийгээ шүтээ. Хожим харамсахгүйгээр амьд нь л ээжийгээ хайрлая. Бүхний дээд хүн ээждээ залбирая. Бүхж болохгүй зул ээжийгээ шүтээ. Бүгдээс илүү зөвхөн ээжийгээ хайрлая гэд хайртай ээж мартчихвээ тандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Тандаа маш их хайртай шүү. Уурлалж гомдоож байсан бол уучлаарай. Тандаа эрүүлэнх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье гэд охин мөгцдөг бүргэн мэнд баяр зээхүү ган тулаг ган эрдэнэ. Хүү даш мөнх хүргэн даш чамц хүү дамдын сүрэн нарын гэр бүлээс энхөө сэтгэлийн мэдгийг илгээж байна. За баярлаа хүүхдүүд байна. Эмэл ингэ сайн сайхан уртуудаа наслаарай гэж ярэв өйдөө. Эний хүүхдүүд ажилсаг мундаг хүүхдүүд байгаа. Тий. Даа гэж хэлээ. Сэтгэлийн мэдлэгсэн мэдрэмжээсээ. Ерөөсөө мэдээг байхад гинтээ химэлдэ. Ажилд төрөл битэх гээд дорн дамж хийсэн хөдөөнөөс. Тэгээ өнөөдөр төрсө өдрөөч баг мэдхгүй ээж илээ. Нөх хөдөөний ус чинь мэдхгүй гинт хүрээд ирсэн чинь харин төрсө өдөр мөн байсан байж таарна. Хүн утсан дээр харин хийцсэн байна. Тэгсэн чинь төрсө өдрөөч мэдхгүй байсан байна. Хамгийн баг зээ хүм манд төрсө өдрийн мэнд хүргийгээ харин хэлчихдгийн. Тэгсэн чинь харин төрсө өдөр мөн байжээ. За баярлаа. А хэдэн хүүхдтэй л хүүхдэд ихэд байгаа. Дөрвөн хүүхдтэй. Залуудаа малчин байсан би 16 наснаас л мал малсан. 34 настай да 20 жил ажиллаад этгүүлт гарсан. Тий. Засгийн буйныг одоо уртрал 34 наснаас хойш л одоо энэ сайхан дэтгэрийн буйныг л идэж л идэж л бууж л явна да. Одоо өгөнтөв хоёлаа сумын зүгээр ач зэнийрэ хараад байдаг. Дөрвөн хүүхдтэйгээ байцгаа. Ач зэнийртэйгээ байцгаа өгөн битэр. Би бас юм ойноо. Тэгээд нэртэй юм хүмүүс яад л хүүхдүүдийн хайж гуйсан ойн өөр хүний чи ойдлыг хийн тэгээд байжлаа да. Тэгэл сайхан амьдэрч байна уу битэр. Зоо ачтай нар өөр хүүхдүүдтэй мэдээ сэтгэлийн сайхан үгэж ерөөлөө хайр. За миний ачцээ өөр хүүхдүүд миний охин хүү ачцээ нартаа байна. Ачцээ нартаа сурлах хөдөлгөөний өндөр амжилт хүсье. Гоц бүгдээрээ сургуульд байдаг хүүхдүүдтэй байна. Уртуудаа насаж ажлын хөдөлмөрөө улам сайн гэж амжилт хүч яваарай гэж хүсэн ирээ өйдөө ээж. За танд баярлалаа. Ерөөлөө сайн сайхан үгэж. За баярлалаа. Та нар ч ихсэн эн газар хүч ир зоргилж ийж надад өгсөнд нь өстэй ажил хөдөлмөрт нь улам их амжилт хүсэн ирээё та нартай. Улам их амжилттай. Тэ олон хүний баялуулж яваарай миний дөөнөр. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.